Улсын хурлын дарга инх болд өнөөдөр үдээс өмнө арчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн сайдрын 7-р бахуралд оролцож байгаа нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын орлогч нэгдсэн үндэсний байгууллагын Женев дэх төвийн ерөнхий захирал Касим Жамарт Такаевиг төрийн ордонд хүлээн авч уулзлаа. Улсын хурлын дарга арчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн сайдрын 7-р баг хурал нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргаыг төлөөлөн оролцож байгаа ноён Касим Жамарт Такаевт талархаж байна гэд Монгол улс арчилсан орнуудын хамтын нийгэмлэгийг даргалах хугацаанд арчлалын боловсролын асуудлыг тэргүүлэх чиглэлэн болгож 2012 онд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеагаар хэлэлцүүлэн батлуулсан арчлалын төлөө боловсрол тогтоолыг хэрэгжүүлэх чиглэлээр цаашид ч нэгдсэн үндэсний байгууллага болон түүний төрөлжсөн байгууллагуудтай идэвхтэй хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийлв. Мөн зүүн хойд Азад нөхцөл байдал ихээхэн хурцтаж байгаад Монгол улс сэтгэл зовниж асуудлыг энгийн замаар шийдвэрлэхэд хувь нэмрээ оруулахад бэлэн байгаагаа мэдэгдээд Женевт болдог зэвсэг хураах баг хурлын үйл ажиллагааг мухардмал байдлаас гаргах талаар Такаевийн гаргаж буй хүчин чармайлтыг дэмжиж байна гэв. Улсын их хурлын дарга саяхан Америкийн нэгдсэн улс Канад улсад ажиллах үеэр нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Бангийн мөнтэй уулзахдаа 70-д гарцгүй орнуудын асуудлыг онцлон ярилцаж, дэлхийн 160 гаруй орн нэгдсэн нэгдсэн үндэсний байгууллагын 70 эрх зүйн конвенц зохих ёсоор ажиллаж чадвал 70-д гарцгүй Монгол зэрэг орнуудад учирдаг бэрхшээл ихээхэн хөнгөрөх учиртай талаар чухалчлан ярилцсан гэдгийг тэмдэглэн хэлэв. Ноён Такаев ардчлалын түүхэн дэх томоохон үйл явдал болох энэхүү хуралд оролцож байгаадаа баяртай байгаагаа илэрхийлээд өөрийг нь хүндэтгэн хүлээн авч уулзсанд улсын их хурлын даргад талархлаа илэрхийлэв. Монгол улс ардчлалын хөгжилд ихээхэн хувь нэмэр оруулж нэгдсэн үндэсний байгууллага түүний төрөлжсөн байгууллагууд болон олон улсын парламентын холбооны үйл ажиллагаанд идэвхтэй оролцож цөмийн зэвсэггүй статусын төлөө санаачлагтай ажиллаж байгаад нь нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс цаашаа дэмжиж өндөр үнэлж байдгийг онцлоод 2014 онд 70-д гарцгүй орнуудын асуудлаар нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеан тусгай хурал болно хэмээн мэдэгдлээ.